Мэдээллийн системийн менежмент мэрэгжлийн хөтөлбөр. Манай сургууль 2005 оноос эхлэн мэдээллийн системийн менежментээр мэрэгсэн бизнесийн удирдлагын бакалаврын хөтөлбөрийг бэлдэж эхэлсэн. Мэдээллийн системийн менежмент мэрэгжлийн хөтөлбөр нь оюутнуудад бизнесийн болон мэдээллийн системийн онцгой, үндсэн, цогц мэдлэг чадваруудыг эзэмшүүлж, ажлын байран дээр өрсөлдөх үед бусдаас ялгарах давуу байдлыг олох чиглэлсэн хөтөлбөр юм аа. Оюутнууд маань суралцах хугацаанд маш өндөр хүчин чадалтай компьютерууд дээр сургалтаа явуулж, дадлага туршилт олж авдаг. Мөн мэдээллийн системийн алба болон мэрэгжлийн одоо төслүүд дээр ажиллах боломжтой байдаг. Сургуулийнхаа мэдээллийн системийн хөгжүүлэлтэнд оролцож, сургуулийнхаа мэдээллийн системийн албанд тасралтгүй дадлага их боломж олгодог нь биднийг төгсөөд ажлын байранд ороход их эрг нөлөө үзүүлдэг гэж боддог. Манай ангийнхны хувьд бол 4-р курс, төгсөх курс гэсэн хэдий ч бид нэр суралцгынхаа ажгаар бүгдээрээ мэрэгжлийнхаа чиглэлээр цагийн ажил хийдэг. Мэдээллийн системийн менежмент мэрэгжлийн хөтөлбөрийг төгсөгчдийн ажлын байр. Төслийн менежер, системийн шинжээч, программист, програм хөгжүүлэгч, өгөгдлийн сангийн администратор, бизнесийн шинжээч, системийн администратор, медиа маркетингийн менежер. Би 2011 он санхүү эдийн засгийн дээд сургуулийг мэдээллийн системийн менежмент чиглэлээр төгссөн. Төгсөнгүүтээ MCS Group түүний нөөцийн ажилтнаар орсон. Энэ мэрэгжил маань биднэрт ямар мэдлэг чадварыг олгосон бэ гэхээр бизнесийн удирдлагын чиглэлийн бол мэдээллийн технологийн дэвшлиг зөв хүлээж авах, хурдан сурах тэр чадвар суулгаж өгсөн гэж би боддог. Тэрнийхээ ачаар одоо ингээд группийн хэмжээнд хэрэгжих Green ERP системийн төслийн координаторын үүргийг хүлээж аваад явж байгаа. Тийм ч учраас энэ мэрэгжил маань цаашдаагаас энэ ажлыг хийж гүйцэтгэхэд их үүрэгтэй, чухал ач холбогдолтой, надад их дэмжлэг үзүүлэх байхаа гэж найдаж байгаа.